Даг байна. Нийслэлийн урдад түрүүлж байсан, Элис түрүүлж байсан хэр дагал энд явж байгаа харагдаж байна. За дөрөв дээр явж байгаа Макс хадын уяаж давг төржин цэрэн чимэгдийн хурдан хар даг. За мөн Элис даг байна. За энэ дундад Монгол даг алгаа авдаг шүү дээ үнэхээр. За энэхүү одоо хурдан дагны урдааныг Увс аймгийн зүүн говьсмын уугуу Бичэрэн лагийн хурдан хайр дагал өнгөрчихсөн юм да. За гэхдээ Бичэрэн лагийн хайр даг бүртгэл дээр Бичэрэн лаг гэж байгаа чинь Алтай констракшн Бат Эрдэнэ хайр дагтай тунч адилхан юм да гэж шүү энэ. Өсгий цагаан Өсгий цагаан хайр дагны номерыг сайн тодруулах хэрэгтэй байна. Энэ бол одоо бүртгэл дээр Бичэрэн лаг гэж байгаа чинь байгаа байдал нь Алтай констракшн Бат Эрдэнэ хайр дагтай тун адилхан даг байна. За Бат Бат Эрдэнэ ногоо буурал даг өнгөрчихсөн Бичэрэн лагийн галтартайгаа аман үзүү. Максийн Ганбаатарын ярьдаг гурав. Сайн ингээд хин хэдэн даг одоо үзүүрдээ орж иж байгаа үзэгч та бүхэн харж байна. Ер нь бол дан Монгол даагуул үнэндээ алга дан дээрдээ саагууд урдж байгаа харагдаж байна. За одоо тухайн хин мөрдийг харуулнаа. Дорн дамын цагаан болсон нэрэ Төвлөн наадам Батцэрэг уяач ер нь Эрлис дааганд Монголд хятаданд халтар үрээ төрүүлсэн бол дааган дахин хардаа төрүүлэхэд энэ байг газаргууд очсон байгаа харагдаж байна. За Давд Монгол улсын тод мундай Давд Тэржин Баатар ордон хардаа 3 руу орж иж байгаа харагдаж байна. За Монгол улсын тод мундай Шадвасангийн Бат Эрдэнэ хордон хайрдаа аман үзүүр орж ирсэн байгаа харагдаж байна. За Максин Гамбагийн хардаа 3 дээр ТV5 телевизэн захирал Хүрдбаатарын улам мөрнөхийн хайрдаа өнгөлчихсөн. Голтой аймгийн шарах За энэ дөрөв дээр явж байгаа хулдаагаа Сүхбаатар аймгийн хадсан сумын хаяад Бат Эрдэнэ урдан хулдаа юм байна. Сүхбаатар аймгийн хадсан сумын хараад Баярын Бат Баярын Бат төрд үйсэн байх ёстой. Одоо энэ хулдаагааг дөрвийн хулдаагааг Сүхбаатар аймгийн хадсан сумын хараад Жалбусрангийн Бат Эрдэнэ хулдаа байна. 254 дугаар. За ингээд тийм тавцсан. За ингээ эхний гурамдаа барианд орж ирэхэд Боволтой аймгийн шарах сумын уугаар Алтай газ цааш компани захирал Хадвасангийн Бат Эрдэнэ хордон хайр даган бэлчгсэн аман үзүүн дээр Төв аймгийн бүрэн сумын уугаар ТV тавлын захирал Хүрдбаатарын улам мөрөнхийн хайр даг. За 3 дээр Говьтой аймгийн шарах сумын Макс Баян уус сумын уугаар Макс группийн ерөнхийлөгч Давгдэржин Тэрэнжимтийн хордон хар Хардаа 3 дээр орж иж байгаа харагдаж байна. За ингээ эхний хэдэн даг үнэхээр Эрлиз да харагдаж байна. Үнэхээр аргагүй нэг Эрлиз урдах цаг нь ирсэн юм байна. Тийм шүү дээ. Монгол наадам гэдэг бол Монгол наадам урдах ёстой байдал. Баяр наадмын тухай хуулийнхаа хуулиар зөрчдөг ийм орны комисстэй юм байна. Үнэхээр Эрлиз даг их мартуулсан байна. Үнэхээр Монгол наадам гэдэг Монгол даг гэдэг энэ наадам урдах хэрэггүй юм байна. Тийм шүү дээ. Дан Эрлиз орж байгаа харагдаж байна. Үзэгчтэй. За 460 номер тасайхан удааг 6 туртж байгаа харагдаж байна. Говьтой аймгийн Дарив сумын уугуул нэр сэр одын нэргүй алсын хурдан хайр даагны 7 8 аваар удаж байна. За үнэхээр Монгол даг гэдэг юм үнэхээр өмнөд бол боломж үнэхээр алга. Төв аймгийн Сэрдэн сумын харьяат Батулгын Сүхбаатарын хурдан шарга даагны 17 8 багтаанд орж байгаа харагдаж байна. За энэ хурдан 290 гаруй алтан тууртыг Ховолтой аймгийн чамманд сумын хараад жаргал сайхны инх хурдын хурдан хайр дагуулж гарч байна. За Төв аймгийн сэргэлэн сумын хараад Батболгын Сүхбаатарын хурдан хахаар алаг дагуулж гарч байна. Хайр даган чолжиж гарч байна. Аранга аймгийн Эрдэнэ сумын хараад Ажгагийн алтан газрын хурдан хонгор дагын тунчдаг болсон доо. Хариг ахнар орсон. Сүхбаатар аймгийн алтан сумын хараад хам баярын хурдан саарал даг 30 багтаагаар орж гарч байна. Хүн мандлагын уяа шинэлэрийн хоёр хурдан даганд орж гарч байна. Ажлын шаргатын уяа шарга дагуулж гарч байна. Сүхбаатар аймгийн онгон сумын хараад Чулуун морин их хоёрын хурдан хонгор дагуулж гарч байна. За ингээд 290 гаруй алтан тууртын хүү бариан тоглож Монгол наадмын хүү Монгол адуугараа бол уралдаж дууслаа. Маргааш шууд Эрдэнэ засгийн мордын уралдаанаар үргэлжлэн энэ жил энэ сарын 25 26-нд одоо энэ жил 5 бүсийн уралдаантай байгаа. 7 сарын 24 25 26-нд Дорнод аймгийн төвд зүүн бүсийн урдан мордын уралдаан болох бол 7 сарын 25 26-нд Дундгав аймагт төвийн бүсийн урдан мордын уралдаан, говийн бүсийн урдан мордын уралдаан болно. За Дорнод Дундгав хоёр бол Эрдэнэ мордын уралдаантай. За бусад аймагуудад одоо дан Монгол мордороо уулзна гэсэн байгаа. За Хүмүүн Хөвсөд аймаг, Баян-Хонгор аймаг, Хол зэрэг аймагуудад одоо 7 сарын 25 26-нд одоо бүсийн наадмын ихээр төлөвлөсөн байгаа. За энэ хүү энэ телевизэн уран бүтээлчдүүд бүхэн 7 сарын 18, 19, 20-ны өдрүүдэд Өвөр хангай аймгийн хужир сумын 90 жилийн ан баяр наадмыг үзэгч та бүхэндээ шууд амжилтан хүргэх болно. Тэгэхгүй дараа дараагийн төвлөрөөр иргэн уулзлаа баяртай үзэгчтэй.